Тэ удахгүй болох эмч нарын баярын мэндийг хүргэж эрүүл энх аз жаргал хүсэн ерөөе. Охин нь хайртай шүү ээждээ. Хайрт өвөөдөө дэлхийн эмч нарын баярын мэнд хүргэе. Эх улсын жаргал та, эмч хүний алдар нь та, нандах нарны цацраг нь та, Манзуйтай үрсийн баатар нь та. Өвөөдөө хайртай шүү. Сайн байна уу аав аа. Олон улсын эмчний баярын мэнд хүргэе. Та минь ээж дүү бид гурвын баатар шүү. Хайртай шүү аавдаа. Ээждээ дэлхийн эмч нарын өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай. Хүү нь таньдаа хайртай ээж. Эгчдээ дэлхийн эмч нарын баярын мэнд хүргэе. Эгчийнхээ мөр зэрэгцэн хамт ажиллаж байгаа хамт олонд нь мөн адил баярын мэнд хүргэе. Хайртай шүү эгчдээ. Уурлуулж гомдоож байдагт уучлаарай. Та минь миний түшиг тулгуур шүү. Таныхаа амьдралд аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хайртай ээждээ олон улсын эмч нарын баярын мэндийг үр хүүхдүүд гэр бүлийнхнийхэн зүгээс хүргэж байна. Ээждээ энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг эрүүл энхийг хүсэж байна. Мөн ажлын хамт олонд нь баярын мэнд хүргэж байна. Та бүхэн маань сайхан баярлаарай. Хайртай ээждээ олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Та минь урт насалж удаан жаргаарай. Ээждээ маш их хайртай шүү. Аавдаа хайртай шүү. Аавдаа хятадны баяр хүргэе. Аавдаа залуу хөгжим тоглож. Миний охин эмч гэсэн хүндтэй сайхан мэргэжлийг өвөөгөөсөө залгамжлан авч олон хүний эрүүл энхийг хамгаалах үйлсэд сурсан мэдлэг боловсролоо зориулан ажиллаж байгаад аав ээж, ах дүүс гэр бүлээрээ бид нар нь бахархаж байна. Охиндоо дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэж аз жаргал, эрүүл энх, амжилтын дээдийг хүсье. Эмч гэсэн энэ эрхэм алдрыг өндөрт өргөж яваарай. Мөн хамт ажиллаж байгаа Орхон аймгийн мэрэгжил нэгт эмч нарт нь дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэе. Өнөөдөр дэлхийн олон улсын эмч нарын баярын өдрийг тохиолдуулаад охиндоо баярын мэнд хүргэж байна. Охиныгоо эмч болсонд маш их баярлж явдаг шүү. Эмч хүнийг хэзээ ч хэн ч орлож чадахгүй маш нарийн мэргэжил юм байна. Тиймээс охиндоо цаашдын ажил хөдөлмөр амьдралд нь улам их амжилт гаргахыг хүсэн ерөөгөөд хайртай шүү гэж аав ээж хоёроос нь мэндчилгээ дэвшүүлж байна. Охиндоо болон хамт олонд нь эмч нарын баярын мэнд хүргэе. Та нартаа ажлын их амжилт хүсье. Сайхан баярлаарай. Олон улсын эмч нарын баярыг тохиолдуулан төр засгийн эмэгтэйчүүдийн эмч Базарханд охиндоо дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэе. Миний охин ард түмнийхээ эрүүл энхийн манаанд хүчин зүтгэж яваа агуу үйлсэд айл гэрт аз жаргал бэлэглэгч, эх урсгийг холбогч Манцуйтай урсгийн ээж нь юм шүү. Ээж нь охиноороо үргэлж баярлаж бахархаж явдаг. Эмч нарын баярын мэнд хүргэе ээжээ. Хөөрхий шүү ээжээ. Хайртай шүү. Хайртай охин Эрдэнэ чимэгтэй болон алтан гарт бүх эмч нартаа дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэе. Монголынхоо ирээдүй болсон шинэхэн бяцхан иргэдийг өлгийдөн авч айл гэрт аз жаргал бэлэглэдэг сайхан мэргэжлээр нь бахархдаг шүү ээж нь. Миний охин сайн эмч болохын тулд баг хамт олныхоо туршлагатай, чадварлаг эмч нараас байнга суралцаж байгаарай. Миний охин ард олныхоо итгэлийг дааж улам сайн ажиллаарай. Сайхан баярлаарай миний охин хамт олонтойгоо. Эрүүл Монгол иргэний төлөө оюун ухаан авьяас чадвар хүч хөдөлмөрөөр зориулан ажиллаж буй Орхон аймаг дахь Бүсийн оншилгоо эмчилгээний төвийн төрөх эмэгтэйчүүдийн тасгийн их эмч охин Отгоннямдаа олон улсын эмч нарын өдрийн баярын мэндийг хүргэж ажлын амжилт хүсье. Сайн байцгаана уу? Орхон аймгийн Бүсийн оншилгоо эмчилгээний төвийн нийт эмч нар болон үе үеийн эмч нартаа эмч нарын баярын мэндийг хүргье. За, нэгэн үе Орхон аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо мэс болон гэмтлийн эмч хийж байсан Пүрэвдорж болон эх барих эмэгтэйчүүдийн эмч хийж байсан Туяа нарын зээ хүү Цэлмэг байна. За, би гэмтэл согог судлалын үндэсний төвд нурууны мэслийн эмч хийдэг. Одоогор бол Солонгос улсад суралцаж байгаамаа. За, би бол Эрдэнэт хотын унаган хүү, бага нас маань бол өвөө эмээ дээр өссөн. За, хойд эмнэлэгтэй бол бага нас маань бол одоо салшгүй холбоотой. Тиймдээ ч одоо өвөө эмээгийнхээ үргэлжлэл нь болоод эмчийн сайхан мэргэжлийг эзэмшээд суралцаад хичээж явж байгаа. Өвөө эмээ хоёр маань Анагаах ухааны сургуулийг тухайн үед одоо МУИС-ийн хүн эмнэлгийн факультет гэж байх үед нь элсэж ороод суралцаад эмчийн мэргэжлийг эзэмшээд өдөө одоо 60 жилийн үүрийг үзэж байгаа юм байна. Өдий сайхан өндөр наслаад явж байгаа нь одоо үнэхээрийн сайн эмч байсан. Энэ олон жил олон мянган хүнд одоо буян болсных нь гавьяа юм болов уу гэж би хувьдаа боддог. За, өвөө эмээгийнхаа мэдлэг, ур чадвар, хамгийн гол нь хүний төлөө гэсэн сэтгэлийг нь бол үнэхээр багтаж биширч явдаг аа. За, би хувьдаа бол өвөө эмээгийнхээ талд нь ч болтугай хүрэхээр эмч болж чадах юм бол өөрийгөө сайн эмч болжээ гэж үзнэ. За, тэгээд өвөө эмээ хоёртоо нийт одоо бүх одоо хүүхдүүд ач зээ нарынхаа өмнөөс зээ хүү Цэлмэг нь эмч нарын баярын мэндийг хүргэж байна. За, сайн байцгаана уу? Төрөх эмэгтэйчүүдийн тасгийн нийт эмч нарт болон хүүдээ дэлхийн эмч нарын өдрийн мэндийг дэвшүүлье. За, та нар минь сайхан аварч байна уу? Ажил үйлс нь өндөр биз дээ. За, миний хүү бол хоёр нь айлын том хүү, хоёр дүүтэй бага багын л эмч болох хүсэлтэй хүүхэд байсан. 3 настай байхдаа л эмчийн халаад малгай өмсчөөд чагнуур зүүчээд эмч болно гэж гүйж явсан тэр цаг үеэс хойш 35 жил хурдан өнгөрсөн байна. Энэ хугацаанд миний хүү өөрийн сонирхсон сургуулиа төгсөж, мэргэжлээ эзэмшиж, өнөр өтгөн гэр бүлийн эзэн, халамжит хань, гурван сайхан ачийн минь аав болжээ. За, миний хүү ээждээ түшигтэй, хоёр дүүдээ нөмөртэй аавынхаа оронд аав болж яваа сайхан хүүгээрээ ээж нь үргэлж бахархаж баярлаж явдаг шүү. За, эмчийн мэргэжил тэр тусмаа эх барих эмэгтэйчүүдийн эмч гэдэг бол хүнд хэцүү ч нандин сайхан мэргэжил ээ. За, энэ их ажил үйлсийн төлөө хамтран хүүтэй минь мөр зэрэгцэн ажиллаж яваа нийт хамт олонд нь ажлын амжилт, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, хүүдээ ээж нь хайртай шүү. Сайн байцгаана уу? Ээждээ болон төрөх тасгийн бүх эмч нартаа эмч нарын баярын мэнд хүргэе. Ээждээ зөндөө их хайртай шүү. Эмээдээ олон улсын эмч нарын баярын мэндийг хүргэе. Олон улсын эмч нарын баярыг тохиолдуулан төр засгийн эмэгтэйчүүдийн эмч Базарханаа охиндоо дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэе. Миний охин ард түмнийхээ эрүүл энхийн манаанд хүчин зүтгэж яваа агуй үйлсэд айл гэрт аз жаргал бэлэглэгч, эх урсгийг холбогч Манцуйтай урсгийн ээж нь юм шүү. Ээж нь охиноороо үргэлж баярлаж бахархаж явдаг. Эмч нарын баярын мэнд хүргэе ээжээ. Хөөрхөн шүү ээжээ. Хайртай шүү. Хайртай бид олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Аз жаргал эрүүл энхийг хүсье. Хайртай шүү. Хайртай ээждээ болон бүх сайхан алтан гартай эмч нартаа дэлхийн эмч нарын баярын мэндийг хүргэе. Та бүхэн минь гэр бүл болгонд аз жаргал бэлэглэж, эмэгтэйчүүд болон хүүхдүүдийн эрүүл мэндийн төлөө өөрийгөө золиослон ажиллаж, тэдэнд хайр, итгэл найдвар бэлэглэж ажилладаг нь бидний бахархал шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээ та бүхэн минь эрүүл энх, аз жаргалтай урт удаан наслаарай. Ээждээ зөндөө их хайртай шүү гэж хэлмээр байна.